За баярлалаа. За өнөөдөр хүн төрөлхтөн бодит ертөнц, цахим ертөнц гэсэн хоёр ертөнцөд тэртээ тэргүй зэрэгцээ амьдарч байна. Энэ техник технологийн хөгжлийн өндөр энэ хөгжсөн үед бид цахим харилцаа чухал болж байна. Хүний нийгмийн харилцаанд олон эрх зүйн зохицуулт байдаг. Тэгвэл одоо энэ сүүлийн 10 жил бүр идэвхжсэн энэ хөгжсөн цахим харилцаанд эрх зүйн зохицуулт бол зайлшгүй шаардлагатай. Ялангуяа Монгол улс баг хүн амынхаа тооноос ихээр давхцсан энэ тоогоор Facebook хэрглэж байгаа. Хүүхдүүд нь дөрвөн наснаасаа TikTok-ийг хэрэглэгч болж байгаа. Өсвөр насны хүүхдүүд нь бүгд одоо захим хэрэглэгч болсон. Өсвөр насны хүүхдүүдийн дөрвөөс интернетэд өнгөрөөж байгаа цаг өдөрт дөрвөөс 7 цаг болсон. Ийм үед за дэлхийн нийтэд энэ захим орчинд хүүхдийн эсрэг хүчирхийлэл ихсэж байгаа. Манай улсад ч гэсэн энийг тойроогүй. 12-аас 16 онд захим хүчирхийлэл, сэтгэл гутрал энэ янз бүрийн байдлаас болж 92 хүүхэд амиа хорлсон ийм асуудал байгаа. За ийм одоо орчинд байж байгаа. Тэгэхээр энүүгээр би юу гэж хэлэх гэж байна гэхээр томчууд бидний захим орчинд өөрсдийнхөө одоо энэ бие авч явж байгаа байдал, үг хэллэг энэ одоо мом ухаа зүйл чинь хүүхдүүдэд маань шууд нөлөөлж байна. Бидний энэ ярьж байгаа бүдүүлэг үг хэллэг энэ мом ухаа зүйлийг хүүхдүүд маань дуурайгаад хаалттай группүүдийг нээгээд дэлхийгээс зайл, халтруудаас салыг гих мэтчлэн бие биенийгээ цахим хүчирхийлэлд өртүүлэх улмаар одоо анги танхим, сургууль, хот шилжих сүлдээ одоо мансууруулах бодис янз бүрийн буруу муу хүмүүст уруу татагдах ийм асуудал хүүхдүүдийн манд дунд байсаар байна. Тийм учраас томчууд бид захим орчинд соёлтой оролцох, энэ захим орчныг хүүхдүүд харж байгаа гэдгийг ямагт санджах хэрэгтэй байна. Энэ хуулийг батлуулахад захим орчинд хүүхдийн эрхийг хамгаалах хуулийг дотор нь оруулаад одоо батлуулъя гэсэн ийм саналуудыг хэлж ирсэн. Энэ хууль бол бие даасан хууль байх ёстой гэдэг дээр улам одоо итгэл төрж байна. Тийм учраас эрхэм улсын их хурлын даргаа Нямбатар сайдаа учрал сайдаа эрхэм улсын их хурлын гишүүдээ бүх одоо хөгжингүй орнууд чинь хамгийн сүүлд сая Филиппин захим орчинд хүүхдийн эрхийг хамгаалах, хүүхдэд хамгаалах бие даасан хуулиар батлцсан. Тийм учраас баярсайхан гишүү миний бие энэ хуулийг одоо санаачлан батлуулахаар энэ судалгаа ингээд дуусч байгаа. Тун удахгүй энэ хуулийг одоо дэмжих хэлэлцүүлгийг бас санал авах болно. Тэгээ энэ хуралдааныг анхааралтай ажиглаж байгаа эцэг эхчүүд болгон, томчууд болгон энэ захим орчинд хүүхдийн эрхийг хамгаалах энэ одоо хуулийг бие даасан хууль болгох энэ хуулийг одоо дэмжиж өгөөрэй гэж хүсэж байна. Ер нь бол хүүхдийн асуудлыг дандаа нэг зүйлд ингээд хавчуулж идэг. Хүүхэд энд юу хийж гэн, хүүхд маань энэ дээр ямар байж гэн гэдэг тал дээр томчууд би төдийлөн анхаарах байгаа нь үнэхээр харамсалтай. За тийм учраас би бол асуулт асуугаагүй үг хэлж байгаа. Тэгээ улсын их хурлын даргаыг бас дэмжинэ гэж бодож байна. За үржигдэр бол Монгол улсын засгийн газар гэр бүлийн хүчирхийлэл, хүүхдийн хүчирхийллийн эсрэг бас одоо доривтой арга хэмжээ авч ажиллах болно гэдгээ илэрхийлсэн. Тийм учраас Монгол улс захим орчинд хүүхдийн одоо эсрэг хүчирхийллийг хүүхдэд хүчирхийллээс хамгаалах энэ хуулийг бол батлах ёстой. Тэгээ үнийг одоо үгээр мэдэгдэж байгаамаа. Баярлалаа. За өглөө. За цэндийн санд хүчирхэж шүү. За баярлалаа.